За, сайн байцгаана уу? Миний охины хуриманд өргөдөн ирсэн та бүхэнд энэ өдрийн түмэн амгалан айлтгая. 1994 онд бид хоёр хамгийн бага охиныгоо боож авч байж билээ. Энэ өдрөөс хойш одоо өнөөдрийг хүртэл бидний гэр бүл өнөр өтгөн сайхан олон олуулаа болон амьдарч байна. Та хоёртоо аз жаргал, эрүүл энх, сайн сайхан байхныг хүсэж, өврөөрөө дүүрэн хүүхдүүдтэй ийм сайхан өнөр өтгөн айл болохын өлзийтэй сайхан ерөөлийг өргөн дэвшүүлье. За, сайн байцгаана уу? Энд хуран цугласан бүх ах дүү хамаатан садан манай ураг төрлийн ДВД ах дүү нар та бүхэнд чин сэтгэлийн халуун баяр хүргэе. Энэ өдрийн мэндчилгээг дэвшүүлье. <clears throat> За, миний хоёр хүүхэд аз жаргалтай сайн сайхан амьдраарай. Өнөр өтгөн амьдраарай. Нэг нэгнийхээ уучилж, өршөөж ингэж сайхан амьдраарай гэж хүсэн ерөөе. За.